Здравствуйте, уважаемые телезрители. Сайн байцгаана хүндэт үзэгчдээ. Зум бараг дундаа орох төгсөн байна. Гэвч бид төдийлөн дулаан өдрүүдийг мэдэрч чадаагүй байна. Ялангуяа шөнийн цагаар. Бид талба дээрээ тарайлдаг тармалын төрөл зүйлүүдийг ч гэсэн ургалт хөгжил удаашрсан байна. Харин талба дээр ургуулах суулгах зэхвэд нэн тохиромжтой цаг агаар байсан. Гэсэн хэдий ч цэцэглүүлжүүлэлтийн үе үргэлжилж байна. Ойрын амралтын өдрүүдээр юу хийх нь тохиромжтой вэ гэдгийг хамтдаа харцгаая. В саду завершается цветение яблони. Цэцэрлэгт аль нэмний модны цэцэглэл дуусаж байна. Одоогийн байдлаар үр тогтож эхэлсэн. Тиймээс модны арчилгаа 2-7 оны өмнөхтэй харьцуулахад арай өөр болж эхэлнэ. Нэгдүгээрт хортонтой тэмцэн. Та бүхэн үүнийг сайтар харна уу? Энд алюминий модны ирвээхээ өндгөө аль хэдийн цацсан харагдаж байна. Тиймээс аль болох хурдан үүнийг устгах хэрэгтэй. Учир нь эдгээр нь алюминий модны жимсэнд нөлөө үзүүлдэг. Тиймээс эртхэн тэмцэх хэрэг гарч байна. Харин энэ хэсэг цэцэглэлд хараахан дусаагүй байна. Тиймээс дахин хэд хоног хүлээх хэрэгтэй. Харин бүрэн цэцэглэж дууссаны дараа хортонтой тэмцэж эхэлнэ. Сүүлийн жилүүдэд би Искра эсвэл Искра Золотая бүтээгдэхүүнээр хортонтой тэмцэж байна. Мэдээж өөр тусгай бүтээгдэхүүнүүд худалдаанд маш олон байдаг. Харин миний хувьд зөвхөн шалгагдсан болон зөвшөөрөгдсөн бүтээгдэхүүнийг хэрэглэдэг. Хамгийн гол нь хэмжээг нь зөв тохируулаарай. Мөн шүршигч орчин үеийн сайн чанарын болон модны бүхий л хэсэгт хүрч чаддаг байх шаардлагатай. Тиймээс энхүү ихний эмчилгээг яг одоо хийх хэрэгтэй бөгөөд ямар ч хортон шавж мод дээр байлгахгүй тулд хийгдэж байгаа хэрэг. Харин дараагийн эмчилгээ бол сарын дараа хийгдэнэ. Хугацаа болох үед би та бүхэнд хэлэх болно. Энд хоёр төрлийн алюминий мод байна. Дубраминка мод өнгөрсөн жил гайхалтай сайхан үр дүн гаргасан. Энэ жил ч гэсэн муу айдал байна хэмээн бодож байна. Хоёр дахь төрөл бол Малигника. Арай амралтын байдалтай байгаа бөгөөд ургац илүү бага байх болно. Тиймээс услаж байх үедээ мод дээр ямар хэмжээний ургац бүрлдэж байгааг харж байхыг зөвлөж байна. Учир нь хоёр өөр төрлийн мод бөгөөд услахаа хүртэл өөрөөр үйж болно. Тиймээс энэ модны усалгаа хажууд байрлах модны усалгаанаас хамаагүй их байх ёстой. Үүнийг маш сайн тооцоолох хэрэгтэй. Ингэснээр ургамалд илүү ус зарцуулахгүй, мөн үндэс систем цаад болохгүй давуу талтай. Учир нь бид их хэмжээгээр услах үед үндэс системээс ахаар хүчил төрөгчийг салгадаг. Харин дараагийн хийх нэг зүйл бол ойролцоогоор 15 жилийн настай модны доод хэсгээр найлзуур бий болсон устгах хэрэгтэй. Энэ бол хиви үзэгдэл. Найлзуур аль аль төрлийн мод болох Дубравинка Малинка төрлийн даваад хэсэгт ургасан харагдаж байна. Тиймээс зориултыг хайчаар тайралт хийнэ. Учир нь энэ нь ургамалчгтэр бидэнч тэр хэрэггүй. Тиймээс үүнийг заавал хийж өгөх хэрэгтэй. Би удирдлагаа 2 удаа тайралт хийдэг. Тайрсан найлзуурыг ялзмагийн нүхэнд хийж болно. Тиймээс бусад ургамалтай хамт тийш нь хийх боломжтой. Еще одна плодовая культура слива. Дараагийн тармалын төрөл зүйл бол чавга юм. Энэ жил цаг агаарын хувьд их ацтай байлаа гэж хэлж болно. Гэхдээ яст жимс цэцгэлж байх үед хасах хэмээх үйтэн байгаагүй. Хамгийн их нь чангаан зинтор цэцгэлсэн. Харин одоо чавга цэцгэлж байна. Тиймээс жимсний өөр сайхан тогтсон байна. Ургац сайхан өгнө гэж найдаж байна. Гэхдээ мэдээж ямар байх нь бид бүхнээс хамаарна. Юуний өмнө чавга алюминий модтай харьцуулахад агаарын чигшил илүү ихээр шаарддаг. Энэхүү чавганы нутг нь ас дорнод юм. Тэнд манай бариаттай харьцуулахад агаарын чигшил өндөр. Тиймээс услахаа их хэмжээгээр биш ч хэдийч тогтмол байх ёстой. Хэрэв тогтмол услахаа хийхгүй бол ургац унаж эхэлнэ. Ургац бол сайхан харагдаж байна. Баг зэрэг бордож өгөх хэрэгтэй. Би алюминий мод дээр тайлбарлахгүйгээр нэг мөр энхүү хоёр модны жишээ дээр тайлбарлах хэмээн ботсон. Бордохтой органик бордоо хийж өгөх хэрэгтэй. Нэг бол дахиад эсвэл тактаа шувууны ялгадас ялзамгийн ханамал зэргийг ашиглаж болно. Гэхдээ мэдээж худалдаанд борлуулагддаг цогц эрдэс бордоо ашиглаж болно. Хэрэв модны ургац сайн бол илүү сайн бордож өгөх хэрэгтэй. Тиймээс алюминий мод чавганы модны бордоог заавал хийж өгөх шаардлагатай. Харин хортонгийн хувьд алюминий модны ирвээхий модыг гимтээдэггүй бол чавганы ирвээхий модыг гимтээдэг. Тиймээс алюминий модны эмчилгээг хийхдээ чавганы мод болон энторны модны эмчилгээг хийх болно.
Тиймээс ойрын өдрүүдэд дээр хэмжлэхийг заавал хийж өгөөрэй. Ну, вот так выглядит черная смородина. Ухринуд дээрх байдалтай харагдаж байна. Ерөнхийдөө дажгүй сайхан харагдаж байна. Цэцэглэлт дууссан. Жимс гарч эхэлсэн. Гэвч үүнтэй зэрэгцээд ургамлын ширх үүссэн байна. Та бүхэн энд нугларсан навчийг харж байна уу? Дараагийн нэг тод жишээ бол таны ургамал дээр шоргоол завж байгаа бол энэ нь ширх үүсний нэг тэмдэг юм. Учир нь шоргоол ширхнээс ялгарчгүй зүйлээр хоолдог. Зарим хүмүүс шоргоол ширхийг үржүүлдэг хэмээн боддог. Гэвч энэ бол маш том эндүрэл. Тэдний гол үүрэг бол ширхийг хамгаалдаг. Тиймээс шоргоол зөвхөн ялгарчгүй зүйлээр хооллож тижигддэг гэдгийг хэлмээр байна. Шоргоол зэхвах тусам ширх их байгааг илтгэж байгаа юм. Өнөөдрийн хувьд бид ширхийг устгах ёстой. Цэцэглэл дууссан учраас хүчтэй бүтээгдэхүүнээр шуршилт хийж болно. Жишээлбэл искра залатай. Энэ бүтээгдэхүүн ширх болон цагаан ялааны эсрэг бүтээгдэхүүн бөгөөд хортон маш хурдан устгадаг. Муу ургацын чанарт огт нөлөө үзүүлдэггүй. Хэрэв та бүхэн хортой химийн бүтээгдэхүүн хэрэглэхийг хүсэхгүй байгавал актара бүтээгдэхүүнийг зөвлөж байна. Бид уг бүтээгдэхүүнийг талбай дээр 15 гаруй жил хэрэглэж байна. Швейцар бүтээгдэхүүн бөгөөд уг бүтээгдэхүүнээр нэг удаа навчнуудыг шуршиж өгөхөд ширх аажмаар устна. Мөн бүтээгдэхүүнээр шуршилт хийсний дараа бий болох ширхч гисэн аажмаар устдах юм. Тиймээс мэдээж сонголт та бүхний гарт байгаа. Нэг бол хурдан үйлчлэгээтэй бүтээгдэхүүн, нэг бол удаан хугацаагаар устдаг бүтээгдэхүүнийг хэрэглэж болно. Хамгийн гол нь эмчилгээ цаг тухай бүрт хийх ёстой. Харин алин болон чавганы ирвэхэтэй тэмцдэг бүтээгдэхүүн үхрийн нүдэнд нөлөөлөхгүй гэдгийг анхааралтай аваарай. Тиймээс үүнийг анхаараарай гэж хэлхийг хүсэж байна. Ерөнхийдөө бол бид адилхан усалгаа хийж өгнө. Харин бордооны хувьд хэдих бордох хэрэггүй. Учир нь навчны ургалт шууд эхлэж маш том хэмжээтэй болж хувирна. Тиймээс тэдгээр нь өвлийг давч чадлгүй амьдрах чадвар муутай байх боломжтой. Хар үхрийнүүд болон улаалцханд их хэмжээний бордоо хийх шаардлагагүй. Би өөрийн талбай дээр зөвхөн ялцмаг ашигладаг. Ойролцоогоор хаврын үйлрэлд хагас хувин хийдгээ. Өөр ялцмаг би хийдэггүй. Тиймээс хүндэт үзэгчтэй ургамлын ширхэнд ойрын өдрүүдэд анхаарал хандуулахыг зөвлөж байна. Ургамлын ширх талбай дээр нин тэргүнд чий жимсээр бий болдог. Энэ нь бид чий жимсийг үнцээр дасдаж авах ёстой гэсэн үг биш. Энэ бол маш гоё ургамлаас гадна тэжээллэг чанартай. Хамгийн гол нь зөв цагт, зөв бүтээгдэхүүнээр, зөв шуршигчээр ургамлын ширхийг устгах хэрэгтэй. Тэгвэл ширх дараагийн ургамал руу тарахгүй юм. Еще одна ягодная культура – клубника. Дараагийн бас нэг жимсний тармилын төрөл зүйл бол гүзээлцгэн. Энэ бол ампель гүзээлцгэн. Эхний ургац боловсрсан байна. Ургац маш арван. Би уйлралдаа нэг удаа жимсний бордоогоор бордсон. Өмнө нь та бүхэнд харуулж байсан. Та бүхнийг харин одоо нэг чухал зүйлд анхаарал хандуулахыг хүсэж байна. Ампель гүзээлцгэн болон энгийн гүзээлцгэн хоорондын ялгааг харна уу? Зарим хүмүүс ампель гүзээлцгэн байдаггүй хэмээн ярьдаг. Гэвч та бүхэн сайн харвал энэ энгийн гүзээлцгэний ургац маш бага, мөн доош чиглэлтэй байрласан байна. Энэ нь уг төрлийн нэг сул тал юм. Харин ампель гүзээлцгэний ургац хувинг давж ургасан байна. Зарим ургац хувин дотор байрласан ч гэсэн ихэнх ургац хувинг тойроод боловсрсан харагдаж байна. Тиймээс одоо амтлахаа хийж үзье. Гайхалтай сайхан амттай байна. 2-7 хоногтой багтаад ургацаа хураана. Харин хэсэг хугацаанд амарсны дараа дахин ургацаа өгнө. Ойролцоогоор намар дараагийн ургацаа хураана. Өнгөрсөн жил бид хүлэмжинд 10-р сарын 10-ны өдрийг хүртэл байлгасан. Амтын хувьд бол арай эсэглэн байсан. Тиймээс ампель гүзээлцэн байдаг бөгөөд жимс нь доош умжих маягтай ургадаг. Иймд заавал газар хувинг байрлуулалгүй арай өндөр юмн дээр байрлуулах боломжтой. Одоогоор зөвхөн услахаа хийнэ. Ямар нэгэн бордоо хийх шаардлагагүй. Тиймээс хүндэд тариалан эрхлэгчтэй хэд хэдэн төрлийн гүзээлцгэн талбай дээр байлгах нь зөв юм. Хэрв та бага насны хүүхэдтэй бол бүрч тохиромжтой. Хүүхэд бүр гүзээлцгэн дуртай шүү дээ. Т
такую прохладную погоду эффект от использования защищенного грунта теплиц. Имерто хутун утрудат хамалагцан хулимчин юугийг тухай ярилцээ. Хэрэв таны хулимч халаалтгүй бол олон хутун утрас болж хурс удаан халсан бах. Хутун цагаагарын улмаас хулимчиндэг тармалын төрөл зүйлийн хөгжил өнгөрсөн жилийнхтэй харьцуулахад хоцорж байна. Улаан лойл отоогоор айтайхан хөгжиж эхэлж байна. Улаан лойлыг хоёр иш хэлбэрээр үсгэсэн. Би болсон хогийн урамлыг мэдээж тастаж авах хэрэгтэй. Одоогоор дээд хэсгийн хэлбэржилд төлөвшөл явагдаж байна. Үүнээс гадна урамлыг унгаахгүй тулд заавал модны тогтоож өгч дэмжих хэрэгтэй. Чинжүүний хувьд бол энд гурван төрлийн чинжүү тарьсан. Ихэнх нь шалгагдсан геракл төрөл. Харин нөгөө хоёр төрөл бол шинээр туршиж буй төрөл юм. Одоогоор цэцэглэлд явагдаж байна. Бүх зүйл хэвийн харагдаж байна. Гэхдээ бид ихэнхдээ цаг агаараас буюу хүйтэн салхитай өдрүүдээс болж хүлэмжийг нээдэггүй. Ингэснээр хүрс ногоорч эхэлдэг. Тиймээс усалгааны дараа хүрсийг бага зэрэг хольж өгөх хэрэгтэй. Хэрэв хогийн урамал бий болсон тохиолдолд гар аргаар түүж аавна. Харин бордооны хувьд бол чинжүү улаалалд хамгийн тохирох бордоо бол шувууны ялгдсан бордоо. 1 литр хуура ялгатсыг 200 литрийн боошгонд хийж найруулна. Уг найруулсан бордоноос ургамал бүрийн доор 1 литрийг хийж өгнө. Улаан лойл чинжүүнээс гадна өргөс тэмх хашны бордонд ашиглаж болно. Бордоог яг одоо хийж өгөх шаардлагатай. Одоогоор хортон байхгүй байна. Шоргоолз гарч ирсэн харагдаж байна. Гэхдээ шоргоолз нь улаан лойл чинжүүд хор болдоггүй. Тиймээс энд байхад гэмгүй. Харин хэрэг танд цаад болоод байвал хизээч хамаагүй устгаж болно. Харин би бол үүнийг хийхгүй. Тиймээс та бүхэн өөрсдөө шийдээрэй. Ерөнхийд бол бүх зүйл хэвийн харагдаж байна. Удахгүй илүү дулаан болох үед нэгэн асуудал үүснэ. Та бүхэн хүлэмжиндэх агаарт сайтар анхаарал хандуулаарай. Учир нь хүлэмж хид халах магадлалтай. Хид халбал ургамал түлэгдэж, гэмтэж, үгүй болох магадлалтай байдаг. Мөнөөс гадна та бүхэнд шилжүүлэн суулгаагүй үлдсэн чинжүү байвал 10 литрийн багтаамжтай савнд шилжүүлэн суулгах боломжтой гэдгийг хэлмээр байна. Би бас хэд хэдэн үлдсэн чинжүүгээ савнд шилжүүлэн суулгасан бөгөөд хүлэмжиндээ ургуулж байна. Обязательно обратим внимание на выращивание. Үйлэн дургаж буй өргөс тэмх тармлын төрөл зүйд анхаарал хандуулъя. Хөгжил өнгөрсөн жилийнхтэй харьцуулахад мэдээж хэрэг хоцорж байна. Өнгөрсөн жил бид өргөс тэмхний амталгааг 6-р сарын 30-ны өдөр хийж байсан. Харин энэ жил 7 хоног хоцорж амталгаа хийх байх гэж тооцоолж байна. Учир нь өргөс тэмх дулаанд дуртай ургамал. Бид үйлээг нэхмэл бус даавгаар хучиж байгаа ч гэсэн ялангуяа шүн заримдаа өдөр өргөс тэмхэд дулаан дутагцаар байгаа юм. Өнөөдрийн байдлаар ургамал муугүй харагдаж байна. Би бордоо баг зэрэг хийсэн бөгөөд 2 хоногтой нэг удаа услахаа хийж байгаа. Ураг цараахан үүсээгүй байгаа тул одоогоор их хэмжээний чийг өргөс тэмхэд огт хэрэггүй. Сайн чанарын хурс хийсэн бөгөөд худалдааны бордоо мөн хийсэн. Мөн та хүсвэл худалдаанд байдаг хурсний холимгийг авч хийж болно. Амтад гуайж гэсэн дажгүй сайхан харагдаж байна. Мэдээж мөн айдал өнгөрсөн жилийнхтэй харьцуулахад хөгжил хоцорж байгаа. Дахин нэг сануулхад нэхмэл бус даавыг хураах болоогүй шүү. Шөндөө хүүтэн хонож байгаагаас гадна цаг агаар тодорхой бус байна. Гэнэт бороо эсвэл мөндөр орох магадлалтай. Тиймээс ургамал их зөөлөн эмзэг тул дороо гэмтэл авах магадлалтай. Иймд нэхмэл бус даавыг хураалах үе байлгах бөгөөд шөндөө заавал хучих шаардлагатай. Но вот так выглядит арбуз. Тарвас өнөөдрийн байдлаар ийм болсон байна. Тарвасыг би жижиг үйлэн шилжүүлэн суулгасан. Буонта ирлээ зүр. Би дуг ирлээ зүрийг талба дээрээ 10 дахь жилээ тарьж байна. Тарвасны хувьд цаг агаар тиймж тохиромжтой биш байгаа ч гэсэн бид нэхмэл бус даавандор 24 цаг байлгаж байгаа. Цаг агаар таагүй байгаа ч гэлээ тарвас хөгч суур байна. Одоогоор зөвхөн услагаа хийж өгнө. Ямар нэгэн хортонтой тэмцэх шаардлагагүй. Гэхдээ алим, интор, чангаанцны модод эмчилгээ хийхдээ тарагсагч гэсэн урамлын ширхний эсрэг эмчилж болно. Учир нь ширх бол маш хортой хортой юм. Услагаа хийхээс гадна баг зэрэг бордоо хийнэ. Органик бордоо хийх нь тохиромжтой бөгөөд болж өгвөл нэхмэл бус даавандор байлгахыг хичээгээрэй. 7-р сар дулаан байна гэж найдаж байна. Дулаан гэхээс илүүтэй халуун байгаасаа гэж хүсэж байна.
прошедшую субботу, воскресенье мы с вами высадили рассаду абсолютно всех. Өнгөрсөн 7 хоногт бид тармилын төрөл зүйлийн бүхий л төрлийг шилжүүлээс олгосон. Үүнд цэцгийн болон гоёл чимэглэлийн тармилын төрөл зүйлж гисэн багцсан. Үүнтэй зэрэгцээд манай жижиг үрслүүр суларсан. Үрслүүрийг хоосон байлгахын тулд ямар нэгэн тармилын төрөл зүйлийг суулгаж болно. Харин бид энд уламжлал ёсоор хаш суулгах гэж байна. Энэ талба дээр нийт 6 ширхэг хаш хангалттай. Би энэ үрслүүр дотор модоор хашалт хийсэн. Энд ирлий зүр суулгасан. Хоёр төрөл нь анамөр, хоёр нь дистан, үлдсэн хоёр нь бибо цагаан хаш. Ургамал үрслүүрд сайхан дасан цогцсон харагдаж байна. Муу ургамал дээр хэрэггүй навч ургаж эхэлжээ. Доод хэсэгт байрлах навчнуудыг дасдаж авна. 10-15 см-с дээш байрлах ургамлыг авах хэрэггүй. Харин түүнээс доош байгааг авч хайна. Ургамлын бутыг далбгаар ургуулахын тулд доод хэсгийг нь тайрхан зөв. Дараагийн нэг зүйл бол доод навчнууд шаралсан байна. Өөрийн үүргээ гүйцэтгээд шаралсан учраас мөн адил тайрч авна. Дараагаар нь мэдээж услахаа хийн, мөн бордоо хийж өгнө. Ялангуяа тагтаа шууны ялгацсаар бордол тээвэл сайн. Хаш бол маш дулаанд дуртай ургамал бөгөөд 25-27 хэм хамгийн тохиромжтой байдаг. Тиймээс цаг агаарын хэм сайтар харж байж үрслүүрийг нээх хэсгийг шийднэ. Аацны хачигны хувьд бол талбай дээр хараахан гарч ирээгүй байна. Тиймээс одоогоор ямар нэгэн хортонтой тэмцэх хэрэггүй. Ну а теперь посмотрим, как выглядят некоторые наши огородные культуры. Харин одоо цэцэрлэг задгаа нээлттэй ургаж буй ногооны тармилын төрөл зүйлийг харцгаая. Ногоон онгийг харахад хөрсөндөө сайхан дасан цогцсон харагдаж байна. Мөн хамгийн нэн чухал үзүүлэлт бол хэрэггүй хогийн ургамал ургасан эсэх юм. Эхнээсээ ургасан байсан бөгөөд би тусгай зориултын хайчаар дасдаж хайсан. Мөн доод хэсэгт байрлах шаралсан навчнуудыг хаштай адил дасдаж авсан бөгөөд ургамлыг модонд төшүүлэн тогтоосон. Үүнээс гадна нэг удаа бордоо хийж өгөх шаардлагатай. Хамгийн тохиромжтой бордоо бол тагтаа шууны ялдагдсан бордоо. Өмнө нь би та бүхэнд хэмжээг нь хэлсэн. 1 литр хуурай бордоог 200 литрийн боошигт хийн. 2 өдөр байлгасны дараа ургамал бүрийн доор 1 литрийг хийж өгнө. Сибирская чуда, Кунарейский, Женское счастье 3 төрлийг суулгасан бөгөөд хоорондоо адилхан харагдаж байна. Женское счастье төрөл шөнийн хүйтэн цаг агаарт хариу үйлдэл үзүүлж байгаа харагдаж байна. Учир нь навчнууд шаралсан байна. Цаг агаар докторчход бүх зүйл сайхан болно. Тиймээс тариалын эрхлэгчдээ улаан лоолын арчилгааг хийж эхлэх болсон. Хамгийн ихэнд зөвлөх зүйл бол хэрэв та бүхэн үржил шин муутаа үйлэнд буюу хөрсөнд тариалж байгаа бол заавал бордоо хийж өгөхийг зөвлөж байна. Мэдээж зөвхөн шууны ялгадаас хэрэглэхгүй байж болно. Худалдаанд тусгай зориултын бордоо байдаг. Жишээлбэл томато. Тиймээс сонголтыг та өөрөө хийгээрэй. Мы с вами высадили прошедшие дни все виды капусты. Өнгөрсөн өдрүүдэд бид байцааны бүх төрлийг шилжүүлэн суулгасан. Муугүй харагдаж байна. Суулгац өмнө нь тус бүр жижиг савнд байсан. Энд краутман цагаан байцаа байна. Энэ бол манай бүс нутагт ургуулдаг үндсэн ирлий зүр хэмээн би боддог. Даршилж эсэхэд маш тохиромжтой байдаг. Харин энд улаан байцаа байна. Ямар арчилгаа хийгдэх вэ гэвэл зөвхөн усалгаа хийж өгнө. Хэдийн ургамал ус чийгэнд дуртайч гэсэн отоогоор их хэмжээгээр услах шаардлагагүй гэдгийг хэлмээр байна. Харин хортонтой тэмцэх шаардлага гарч болзошгүй. Байцааны эрвийхэн өндгөө навчин дээр үлдээвэл таны ургамал дээр ногоон ус торхоо бий болно. Тиймээс та бүхэн алим, чавг, үхрийнүд зэрэг тэмчилгээ хийхдээ шингэний зарим хэсгийг байцаанд хийж өгөхийг зөвлөж байна. Би нэгэн зэрэг байцааг орхилгүйгээр хортонтой тэмцэх хэмжилгээг хийж өгдөг. Мөн дараагийн та бүхэн зөвлөх гэж буй байцааны төрөл бол калраби байцаа. Хэрэг таны талбай дээр баг зэрэг зай үлдсэн бол калраби төрлийн байцааг тарихыг зөвлөж байна. С витаминаар баялаг, үрээр дамжин ургадаг учраас суулгац хэрэггүй байдаг бөгөөд 9-р сар гэхэд ургах цаг хураана. Амтын хувьд бол сайхан амттай бөгөөд өвөл хүнсэндээ хэрхэлэхэд тохиромжтой. Потреблять.
Неплохо выглядит лук репчатый, который мы выращиваем через севок. Шар сангын дагу сайхан харагдаж байна. Анхандаа өөрөөр өндөртэй ургаж байсан. Харин одоо дулаан өдрүүд ирж байгаа учир ургамал бүгд ижил өндөртэй болж ургасан байна. Энд улаан сангны нэг төрөл, тэнд шар сангны хоёр төрөл суулгасан. Сангны ялаа байсаар байгаа учир түүнтэй тэмцэх хэрэгтэй. Зимлийн бүтээгтүүнээр эхний эмчилгээг хийж өгсөн. Харин одоо бороо орох эсхийг харж байгаад хоёр дахь эмчилгээг хийж өгөх хэрэгтэй. Муу адил бүтээгтүүнээр хийнэ. Туршилтын үүднээс би химийн найрлагатай бүтээгтүүнээр биш биологийн кичин шимэлтэг ашиглахаар шийдсэн. Энэ бүтээгтүүн нь худалдаанд байдаг бөгөөд шар өнгөтэй бодис юм. Энд та бүхний харж байгаачлан шаарлсан харагдаж байгаа бөгөөд би энэ бүтээгтүүнийг хийж өгсөн. Нөлөө үзүүлэн химээ найдаж байна. Үнэр нь их хурц хүчтэй байна. Зимлийн болон энэ бүтээгтүүн ялааг айлгадаг үйлчилгээтэй. Дахин сануулхад ялааг устгадаггүй, харин үргээдэг. Мөн мэдээж хэрэг хогийн ургамалтай тэмцэх хэрэгтэй. Услахаг усны хоолоогоор хийх боломжтой. Хэрвээ шүршиг аргаар урслахаг хийвэл ургамал нь халж унах аюултай. Сонгон дээш чиглэлтэй ургах ёстой. Ерөнхийдөө бол бүх зүйл хэвийн харагдаж байна. Сонгон бусад тармилын төрөл зүйлтэй харьцуулахад дулаан тэмчих шаарддаггүй. На теперь посмотрим, как выглядит лук экзибишн. Харин одоо экзибишн сонгон хэрхэн ургаж байгааг харцгаая. Үр дүн бол сайхан харагдаж байна. Эхний энэ дөрвөн игнэ бол эхний суулгац. Маш өндөр ургасан байна. Дараагийн хэд бол хоёр дахь суулгац. Харин энэ хэд бол гурав дахь хугацааны суулгац. Тиймээс аварга сонгоны ургац хураахыг хүсвэл суулгацыг эрт шилжүүлэн суулгах хэрэгтэй. Мэдээж суулгацыг эхлээд жижиг айганд суулгаж ургасны дараагаар үйлэн шилжүүлэн суулгах хэрэгтэй. Бид ямар ч төрлийн сонгон суулгахад ялц мөнгө ашигладаг. Тиймээс ямар ч бордоо хийх шаардлагагүй. Дан ялангуяа азуутын бордоо хийж болохгүй. Хэрвээ та ямар нэгэн бордоо хийх юм бол сонгон шууд унаж эхлэнэ. Үүнийг маш сайн анхаарах хэрэгтэй. Энэ бол сонгоны онцлог. Нум одоо бидэнд хэрэггүй болсон учраас дараагийн үйлрэл хүртэл авахд болно. Харин хортонтой тэмцэх асуудал бол яг энгийн сонгоны хортонтой тэмцэх аргаар тэмцэх хэрэгтэй. Би энгийн сонгонтой адил гичин шимэлдэг ашигласан. Шаронг үнийг харуулж байна. Нөлөө үзүүлэн химээ найдаж байна. Тиймээс хүндэд тариалан эрхлэгчтэй сонгоны хортонтой тэмцэх хоёр дахь эмчилгээгээ хийх цаг нь ирсэн байна. Нэг бол зимлийн, нэг бол өөр бүтээгтүүнээр хийж өгөөрэй. Ну а еще, уважаемые телезрители, мы должны, конечно, обратить внимание на... Үнэс гадан үзэгчдээ бид талбайгаа янзалж чимэглэхэд анхаарал хандуулах хэрэгтэй. Бид суулгацаа шилжүүлэн суулгаж бүх талбай үйлээгээ дүүргэсэн. Мэдээж зарим нэг зүйл дутуу харагдаж байна. Тиймээс та бүхний цэцэрлэгийн гэрэлд анхаарал хандуулахыг хүсэж байна. Худалдаанд мэдээж маш олон төрөл байдаг. Би олон жилийн турш олон янзын гэрэл ашиглаж ирсэн. Энэ гэрэл маш үзэмжтэй бөгөөд шүнжин ажилдаг, нарны гэрлээр цэнэглэгддэг. Та бүхний харж байгаачлан манай талбай дээр олон янзын гэрэл ашигладаг. Талбай дээрээ байрлуулахтаа айлуулах зайтай газар байрлуулбал тохиромжтой. Учир нь гэрэл нарны гэрлээр цэнэглэгддэг. Мөн явган хүний зам дагуу байрлуулбал тохиромжтой байдаг. Тиймээс гэрэл талбайн гоёл чимэглэл болохоос гадна гэрэл төлөх үүргээ маш сайн биелүүлдэг. Эдгээр гэрлүүлдэг би псевдолядома сүлжээ дэлгүүрээс авсан бөгөөд сонголт маш их байгаа гэдгийг хэлмээр байна. Тиймээс яагаад өөрийн талбайгаа чимэглэж хэрэгцээг нь гаргаж болохгүй гэж манай нарлаг бурадад нар ихээр тусдаг учраас гэрэл үргэлж зэнхтэй байж гэрэлтэх юм аа. Еще один элемент декоративного оформления участков. Дараагийн нэг гоёл чимэглэл болдог зүйл бол хашаа эсвэл хаалт юм. Худалдаанд ийм том эсвэл жижиг гэд маш олон янз байдаг. Төмөр эсвэл хуванцар гэд бас л өөрөөр байдаг. Мөн хээ, угуул, өнг гэд өөрөөр байдаг учраас хүн бүрт өөр таалагдах загварыг сонгоо авах боломжтой. Мөн эдгээр нь эдлгээ сайн даадаг учраас хэдэн 10 жил таны талбайг гайхалтай сайхан чимэж өгнө гэж хэлмээр байна. Хашааг зөвхөн цэцэг ургаж байгаа газар байрлуулахгүй, мөн айдал бусад тармилын төрөл зүйл болох жишээлбэл экзибишн сонгоны энд байрлуулж болно. Хашаа нь хинч саад болохгүй хэрнээ талбайг маш сайхан чимэж өгнө. Заримдаа хашаа нь ургамалд тусдим болตก талтай.
наалж ургадаг урамлыг унгаахгүй тулд төвшлөг болсон харагддаг. Мэдээж зарим тариалын эрхлэгчид өөрийн гараар хашаа хийсэн харагддаг. Бүх зүйл танаас шалтгаална гэдгийг дахин хэлмээр байна. Тиймээс талбайгаа хамтдаа гоё болгож чимгэлцгээе. Итак, уважаемые телезрители, хүндэт үзэгчдээ, манай байгалийн бүс нутгийн шилжүүлэн суулгах үе дууссан байна. Бид өөрт байсан бүх суулгацыг шилжүүлэн суулгасан. Одоо тармлын төрөл зүйлийг арчлах үе ирсэн. Энэ бол маш чухал үе. Чанартай суулгац байсан ч гэсэн арчилгаа муу байх юм бол бид сайн ургац хураахгүй. Харин цаг агарын хувьд бол тариалын эрхлэгчд минь баг зэрэг дисээрээ. Удахгүй сайхан өдрүүд ирнэ гэдэгт итгэлтэй байна. Сайн сайхан бүхнийг хүсье. Дараагийн дугаар хүртэл баяртай.